Сайн байцгаана уу? За, ингээд сэрч маань та бүхэнтэйгээ нэг өөрийнхөө баярыг хуваалцах гэж байна. Энэ баяр маань юу вэ гэвэл миний цоо шинэхэн пянз маань гарсан байна. Тэрэрээ. За, тэгээд маш удаан хүлээсний эцэс энэ пянз маань гарлаа. Би маш их баяртай байна. Урд нь бас нэг өөр өнгөтэй хийгээд нэг дуучинтай бас адилхан болчлоо гээд дахиад одоо хоёр дахь удаага одоо дизайныг өөрчилж ингэж хийж нэлээн удаан хүлээсний эцэс дээр ингэж хийлээ. Тэгээд миний өөрийн одоо зохиосон дуу үрд минь гэж амлаач гээд одоо дууныхаа нэрээр нэрлэсэн пянз маань ирлээ. Ийм гоё час улаан өнгөтэй болсон байна. За, тэгээд ар тал нь ийм болсон байна. Тэгээд та бүхэндээ бас тун удахгүй худалдаанд гарах болно. Мөн урьдчилан захиалга авна. Маш цөөн тоогоор хэвлэгдсэн учраас та бүгдийн гар дээр ингээд пянз маань очих нь шүү. За, миний пянз ирсэн. Вау.